Let's go together. Let's go together. Let's go together on a fun adventure. Duller with you, la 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 la, always together. Молио, тэгээд би аав ээж, эмээ өвөө, ах эгчтэйгээ хамт парк орж зөндөө олон тоглоом дээр их гоё тоглосон. Тэд нар чиний ямар хамаатан гэсэн үг билээ? Чамд яаж тайлбарладаг юм билээ бэ? Аа, мэдлээ. Портал, портал. Ура! Би чамд зурж үзүүлье. За. Болчлоо. За, зурсан зургийг чи харъя. Энэ бол миний гэр бүл. Аха. Би чамд тэднийг танилцуулах уу? Мм. За, энэ бол манай гэр бүлийн ургийн мод. Манай гэр бүлийн модны хамгийн дээр өвөө эмээ байдаг. Тэд манай аавыг төрүүлсэн. Харин аав ээж хоёр маань эгч тэгээд намайг төрүүлсэн. Мм. Энэ бол миний аав. Тэр өдөр бүр кофе уудаг. Тийм болохоор би түүнийг кофены аяган дотор зурчихсан. Хөөх, инээдтэй юм аа. Харин энэ миний ээж. Тэр надад бүхнийг хийж өгдөг. Тийм болохоор би түүнийг бүгдийг хийж чаддаг робот болгоод зурчихлаа. Аха, үнэхээр гоё зуржээ. Whoa! Хөөх. Эд нар хэн юм бэ? Миний эмээ өвөө. Тэд миний дуртай юмнуудыг хаанаас ч юм гаргаад л ирдэг. Тэд яг л элчийн шиг шидтэй. Гоё юм аа. Энэ утаснаас жижигхэн хэн юм бэ? Аа, миний эгч. Тэр хоол идэж байхдаа гадуур алхахдаа бүр унтахдаа хүртэл утаснаа салдаггүй юм. Тэгээд л ингээд зурчихсан. Аа, тэгвэл яг адилхан зуржээ. <laughs> Харин би өөрөө эрдэмтэн болно. Ингээд боллоо. Бид гэр бүлийнхээ хэн нэгнийг гуниглахад нь аргадаж тайвшруулдаг. Бас нэг нэгнийхээ баяртай үйл явдлыг хамтдаа тэмдэглэж бүхнээ хуваалцдаг аа. Аа, гэр бүл гэдэг нь нэг нэгнийг хайрлаж халамжилдаг хүмүүсийг хэлэх нь ээ. Болгоомжтой зүгий. Яана, туслаарай. Цаашаа, цаашаа. Яваач чи. Аа, чи намайг аварлаа. Өнөөдөр хөгжилтэй өдөр байлаа шүү. Тэгэлгүй яах юм ойлоо.